Та машиныхаа электрон өгөгдлийг хялбар, ойлгомжтой байдлаар шууд харах боломжтойг мэдэх үү? Та тоног төхөөрөмжийн найдвартай ажиллагааг сайжруулах, гэнэтийн зогсолтыг бууруулах, өндөр өртөгтэй засвараас сэргийлэхэд шаардлагатай мэдээллээ цаг алдалгүй хянаж, зөв мэдээллийг зөв хүнд, зөв цагт нь Cat MineStar Health Equipment Insights-ийн тусламжтайгаар хүргэх боломжтой. Health Equipment Insights нь интернетээр нэвтрэх боломжтой өгөгдлийг дүрслэх, тайлагнах хэрэгсэл бөгөөд веб холболттой ямар ч төхөөрөмжөөс машины электрон өгөгдөлд хандах боломжийг олгоно. Cat Inspect болон Cat SOS шингэний шинжилгээний үйлчилгээтэй хослуулснаар шингэний дээж болон үзлэгийн үр дүнг мөн дүрслэн харуулна. Health Equipment Insights нь ойлгомжтой, хэрэглэхэд хялбар интерфейстэй бөгөөд хэрэглэгчид маш амархан өөрийн хүссэн өгөгдлийн хянах самбарыг үүсгэх боломжтой. Энэхүү тохиргоо нь ижил өгөгдлийг өөр өөр багууд өөрсдөд тохирсон өнцгөөс харах боломжийг бүрдүүлнэ. Хэрэглэгчид өөрийн хэрэгцээнд тохирсон техник болон өгөгдлийн дэлгэрэнгүй түвшинг сонгож, техникийн паркийн ерөнхий үзүүлэлтээс эхлээд нэг ч машин хүртэл харах боломжтой. Системд суурилагдсан газрын зураг нь техник тоног төхөөрөмжийн байршил, үйлчилгээний цаг болон цикл хугацааны өгөгдлийг хэсэгчлэн харах боломжийг олгоно. Хянах самбаруудыг хадгалах болон хүссэн үедээ засварлах боломжтой тул багууд дахин шинээр үүсгэх шаардлагагүйгээр цаг хэмнэж илүү үр ашигтай ажиллана. Эдгээр хянах самбарууд нь динамик бөгөөд шинэ өгөгдөл орж ирэх бүрт автоматаар шинэчлэгддэг. Health Equipment Insights дахь өгөгдөл нь тодорхой давтамжтайгаар шинэчлэгддэг тул та хамгийн сүүлийн үеийн мэдээлэлтэй ажиллаж байгаа гэдэгтээ итгэлтэй байж болно. Health Equipment Insights нь мөн таны өөрийн зорилтот хязгаарыг тодорхойлох боломжийг олгодог. Ингэснээр та шаардлага хангахгүй үзүүлэлтүүдийг хурдан илрүүлж, тохирох засварлах арга хэмжээг тодорхойлох боломжтой. Та өгөгдлийг татаж аван тусдаа эмэйлээр илгээх шаардлагагүй ба энэхүү систем нь таны сонгосон давтамжтайгаар тайлан өгөгдлийг эмэйлээр автоматаар илгээх боломжийг олгоно. Шаардлагатай тохиолдолд өгөгдлийг PDF эсвэл Excel форматаар татаж авах боломжтой. Health Equipment Insights нь танай багт техникийн өгөгдлийг үр дүнтэйгээр хянаж, дүгнэлт хийх боломжийг бүрдүүлэн тоног төхөөрөмжийн гүйцэтгэлийг сайжруулахад туслана. Таны техник тасралтгүй өгөгдөл үүсгэж байдаг. Cat MineStar Health Equipment Insights нь энэ өгөгдлийг зөвхөн цуглуулахаас гадна бодит шийдвэр гаргах боломжийг танд олгоно.